Чадаагүй биш чад. Миний найз үнэхээр мундаг юм аа. За ингээд хоёул оюутан болох нь дээ. Харин тий хөсөн хүлээсэн сургуультай оюутан болоод орох нь шүү дээ. Харин тийм ээ. Ой, ээж авд очиж хурдан хэлье. Явъя шүү дээ. Дутуу юм байна уу? За өнөөдөр шалгалт авнаа. Сайн бэлдсэн биз? Бэлдсэн. Яаж гайгүй нөө. Гайгүй байна. За, чисүүл чам үстэй. Яг цаадаа. Цаа чи өөр хэдэн оюутан байна? Өөр байхгүй. Лав биз? Чи сайн хараадах. За биш. Сайн харсан биз? Аха. Биш үсэ. Ингэж чи ер нь ямар дум авмаар байна? Юу? Би асууж тагш. Асуултнаа. Ингэж. Асуухдаггүйгээр бас дум авч болдгоо шүү дээ. Багш. За. Хэд авмаар үлчих. Та яагаад аа юм бэ? Чи багштай хичээлтэй чи хэд авмаар байна? Ой. Ачхнуу. Багш. Ямар дум авсан? Тэгээд Эрх мэдэл албан тушаалаа ашиглан бэлгийн сэтэлцтэй дарамт шахалт үзүүлэх нь хүний сурч боловсрох хэрэгэд халдаж буй гэмт хэрэг юм. Үүнээс урьдчилан сэргийлэхийн тулд багшийн ёс зүйн дүрэн болон дотоод журмуудад бэлгийн дарамтаас ангид орчин бүрдүүлэх заалтууд оруулан мөрдөх замаар боловсрол сургалтын орчин дахь бэлгийн дарамтлалыг зогсооё.